Hi guys. Модель Хана байна. Би Юм Моделс Эйженсид топ модель уран цэцэг өгшийн хавдарлагаар одоо дүрт хэвчлэлтэй модельер ажиллаж байна. За өнөөдөр загварын зураг авалтууд хэрхэн явагддаг, мөн яаж энэ гайхалтай зургууд гардаг талаар блогийг хүргэх учраас надтай хамт байгаарай. Эхний өдрийн зураг авалт бол Lap брэндийн, энэ нь Солонгосын брэнд учраас мейкап болон хэйрстайлын корей стилээр байгуулна. Өнөөдрийн фотографер Тэмүү, мейкап артист Цувда, хэйрстайлын Сүнка. За, нүрэг бүдүүлээд очлаа. За, манай мейкап артист Цувда. Баярлалаа. Өдөрөө студид рүү ажиллая. Студид яваад ирлээ. Уснуудаа бэлтцсэн. Цонхнууд, бутлнууд. Тэгээ баталж үсэх нэ. За, хатуудаа нэг зүйл хэлэхэд тэр нь болохоор спонж. За, энэ яагаад энэ хэлэх гэж байгаа гэхээр нүрэг бодуулахдаа өөрөө спонж ингээд аваа гэж юу л айгүй хэрэгтэй. Тэгэхгүй бол хүн болгонд дэрник спонж хэрэгжилж магадгүй альсвал спонж чинь дахин дахин угааж цэвэрлэх дахин хэрэглэгддэг нэг удаагийнх биш учраас дэрэс нь нойтой хэрэглэгддэг учраас зөндөө бактериуд зүйлсүүд арсан дээр үржих магадлалтай тийм учраас дэрэс спонж ингээд аваа явж байгаа. За, манай мейкап артист. Баярлалаа. Эсвэл хөр хөмөлчлөө. За, манай зураг авалтаа Love брэндийн шинэ коллекцийн зураг. Өнөөдрийн фотографер Тэмүү, мейкап болон хэйрстайлист Хулууш, стилистээр хулаан ажиллалаа. Oh.
өдрийн зураг авалт бол Michael Kors брэндийн шинэ коллекцийн зураг байгаа. Модель агент дэлхийн модель Ханна миний би та бүхэндээ өөрийнхөө зураг авалтуудын арт юу болдог талаарх процесс болон хэрхэн яаж зураг авах болдгоо энэхүү влогоороо хүргэхийг зорьлоо. Та бүхэн асуух зүйлсээвэл доош хэсэгт комент үлдээгээрэй. Амуу энэ зураг авалтуудын гайхалтай зургуудыг Instagram руу орж үзэж болно шүү. За ингээд хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Баяртай.